За, сайн байцгаана уу, та бүхэн өглөөний мэнд. За, өнөөдөр бас нэгэн өмнөх одоо 005 BUSD авч үнэгүй авч ирсэн бичлэгийг бичлэг шиг ахиад тийм урамшуулал зарласан байна Binance дээр. За, тэрийг та бүхэн танилцуулъя. За, энэ дээр Binance Pay Crypto Box Giveaway гэж ороод энийг copy доод, за, claim хэсэг дээр авчиад 005-аар задгаагаар урамшууллаа авна гэсэн үг. За, нэгдүгüрт нь өмнө нь энийг авч ирсэн. Тэгэхээр та нар яаж орж болох юм гэхээр эсвэл энэ дээдлийн гүйж байгаа баннер дээр дараад авч болно, энэ баннер дээр. А эсвэл зүгээр шууд wallet хэсэг рүү ороод fund гингүүтээ pay гэж ороод, за, тэгээ crypto box гэдэг хэсэг байгаа. Энэний энэ доотлын latest offers гэдэг дээр дарангууд саяны одоо баннер чинь гараад ирнэ. Тэнгүүд copy дэж оронгууд шинээр одоо оролцож байгаа хүмүүсийн доотлолт нь энэ дээр claim дарах цонх харагдаж байгаа. А хэрвээ тэгж харагдахгүй байвал буцаж гарангуудаа энэ crypto box руу ороод энэ дээр саяныхаа үгийг paste гингүүтээ claim дарч болно. За, би та нарт өнөөдөр буюу дөнгөж сая авсан гэдгээ батлаад харуулъя. За, өмнө нь бол 22 оны 10 сарын 4-нд авч ирсэн. Өнөөдөр 22 оны 10 сарын 15-ны өглөөний 7 цагт авсан байна гэд ингээ харж чинь. Тэгэхээр дахиад энэ зарлагдж байгаа юм билээ. Тэг claim аа дарна. За, тэгээ та нар маань одоо юу ягарэ? Оролцоорой, дахиад баг ч гэсэн энийг бас цуглуулаарай. За, дараагийн миний ярих байгаа зүйл нь юу вэ гэхээр энэ дээр за, ахиад Binance руу нэг юу зарлагдсан баг. Урамшуулал. За, тэр урамшуулал нь юу юм бэ гэхээр бас нэг суглаа шиг марк юм. Гэхдээ нэг гурван task биелүүлнэ. За, тэрний юу гэхээр та өөрийнхөө Binance-ийн линкээр, найзын урих линкээрээ нэг шинэ хэрэглэгч урилгынхаа, урилтынхаа линкээр бүртгүүлээ. Тухайн хэрэглэгч нь одоо Binance-ийн KYC баталгаажлтыг бүрэн хийнэ. За, нэгдүгüрт нь, хоёрдугаарт нь 50 болон түүнээс дээш мөн USD Tether-ийг spot-ийн хансан дээр одоо ямар нэгэн арилжаа буюу trade хийнэ. За, мөн одоо 50 болон түүнээс дээш балансыг margin арилжааны хослол дээр бас trade хийнэ. Ийм гурван task ыг та биелүүлэх юм бол танд ийм хэмжээний, одоо энэ дээдлийн хэсэг дээр харагдаж байгаа ийм хэмжээний доллар бүхий шагналын сангаас одоо яндаагаар гэх юм уу да, тийм үү, 50 50 эсвэл одоо 100 эсвэл 30 эсвэл 10 эсвэл 5 гэсэн аль нэг нь одоо ирнэ гэсэн үг. За, эсвэл зарим нь thank you гэсэн бичиг гарч ирнэ, зарим нь 0.5 эсвэл 1 BUSD ч юм, аль нэг нь танд ирэх боломжтой. Хэрвээ та одоо гэдэг хин нэгэн ээж, аав чинь Binance бүртгүүлгүй байгаад бүртгүүлэх шаардлагатай бол өөрийнхөө линкээр энэ хугацаанд буюу, за, энэ юу н одоо урамшуул нь хэзээ хүртэл үргэлжлэх юм бэ? Хэзээ дуусах вэ гэхээр 7 өдөр, за, 22 цаг 32 секунд үргэлжлэх юм. Тэгэхээр энэ хугацаанд шинээр хүн бүртгүүлэх гэж байгаа. Та өөрийнхөө линкээр бүртгүүлээд саяны 3 task ыг биелүүлээд энэ суглаа гэдэг юм ба иймэрхүү энэ зүйлд оролцоорой гэж өөрийнхөө. За, энэ дээдлэлт нь харж ин та бүхэн ийм одоо user ID-тай хэрэглэгч 100 USD хожлоо. За, ийм одоо user ID-тай хэрэглэгч thank you гэсэн бичиг гарлаа. Ийм user ID-тай хэрэглэгч thank you. За, ийм user ID-тай хэрэглэгч одоо 30 биш 100 USD хожлоо ч гэдэг юм уу, те. Ингээ voucher хожлоо энэ төр гээд дээр хариунууд нь гараад байгаа. Тэгэхээр та бүхэн энэ хоёр урамшуулалт хамрагдаарай. За, тэр эхний 005 BUSD авдгийг бол та бүхэн угаасаа үнэгүй юм чинь яг одоо дараад аваарай гэж зөвлөх байна. За, би мэдээж description хэсэгт өөрийнхөө линкийг байршуулчихнаа. За, бүгдэнд нь амжилт хүсье, баярлалаа. Дараа дараагийн шинэ бичлэгээрээ хамтдаа уулзъя.